Хөөе, за тэгээд өнөө төр хөтөллөө. Нөгөө нэг би чин дээр гол зүсвэрэд нөгөө нэг Q&A хийнэ гэдэг амлалтсан байсан шүү дээ. Тэгээд би баг хийгээг бас харуулсан. Тэгээд амлалтанд өргөж чинь л та. За тэгээд адаг хөтөллөө тийм 300 сабынхаа Q&A одоо хийнэ. Тат тэгээд зүрүүга дэлд орцгоё гэх юм тийм. Ер нь бол эхний асуулт ингэсэн л байна л та. За теровайт бичсэн байна. За асуулт тодорхойлох цаг цэрог бас намайг юу гэж боддог вэ гэсэн мэн л та. За энэ терогийн фэн юм шиг байна. Тэгээд ер нь ягаан фэн гэж байгаа юм гэхэл ерөнхийдөө бол комментэнд цэрог оруулсан байна. Нөгөөх нь болохоор тэг нэр нь амар төстэй байна л та. Теро, теро. Эсвэл хасаал тэгэл вайт юм чи. За, за эхлээд одоо чамайг хэлчихье. За, чамайг болохоор ер нь бол тий. Үгүй ээ, хам тоглож үзейг болохоор юу үслээсээ мэдтгэхгүй юм. Гэтэ ер нь бас наа хөрхөнд дэмждэг айгу баярлаа гэж хэлий ерөнхийд бол айгу гоё гоё байлаа. За, цэрог ах юм бол одоо цэрэг чи цэрэг та тоглоход бас айгу хөнгөчлөлтэй. Тэ ерөнхийд бол амар гоё тэ ерөнхийд бол нэг гоё аштай ер тийм хүн. За дараагийн асуулт Зибо Монголиа бичсэн байна. Намайг юу гэж боддог вэ? Хоёрт Whitey Song нэрээр тусласан хүмүүс гинэ. За тэгээд ер нь яасан хоёр юм асууд танаас гэж типо загт яг хоёлын тариулчих. За чамайг бол юу гэдэг бол тэ амир гоё ер нь бол намайг бол амир ингээд гоё дэмжид байгаа юм санагддаг айгу гоё санагддаг тэг гоё найс хоёрт нь болохоор одоо YouTube сог нээхэд туссан хүмүүс гэж ашиг байна. За, ерөөхдөө туссан хүмүүс хэм бол манай одоо аав тусалж исэн байгаа. Тэгээ хоёрт гэх юм бол 2000 years later. Мэнэ тусалж исэн байгаа. За, дараагийн асуулт болохоор утхан жаргал тэгшэр. Хай утхан биш юм л хэмэл хай. Комтой хизээ болох вэ гэв. За ерөнхийдөө бол тэ ком энэ жил за нэг за энэ 10 сард бол багтаагаад авчин 10 сард бол багтаагаад аваад тэ комор бишлээ. Гэтэ уцаа цоглогддог одоо цэро байна тэ одоо чинь өөр тэ одоо нэт зогоо штэ хамт өглөө тэгээд тэтэртийн компьютер авсан цаг тоглох бах тий чи санал зовоорой. Дараагийн асуулт болохоор скал үтсэн байна. Үргэлж сайн яваарай гинэ. Бэрлэ найс шүү. За асуулт ер нь чи YT-га хэр болтол ажиллах хүсэлтэй бэ гинэ. Тэгэл хөшөртлөө л гэж болох тий. Хөшөртлөө л ажиллах тий. Эсвэл нөгөө Red Diamond гэх бат нь бүр 100 сая хэрэг юм шиг. Гэхдээ хөшөртлөө л гэж хэлсэн шүү. За дараагийн асуулт тэгэд оцсон байна. За намайг юу гэж боддог вэ? Эсвэл нэг эмоджи. За чамайг бол энэ яг тий. Чамайг бол тийм ингээд амар тоглоход амар гоё хөвжөлтэй юм. Сум удаа гэртээ заллаа цаа гэр. Бас амар гоё ингээд одоо ингээд хүмүүс ингээд хам тоглохоор ингээд нэг асар амар уралд штэ. Тэгдэггүй сэргээр амар энийгэд мэдгүй. Тэл амар таалагддаг. Найс. Лайк өгөө. Энэ коммент бичсэн хүмүүс ч гэсэн лайк өгөө. Бүгдэнд нь лайк өгөө. За дараагийн асуулт болохоор ингэсэн байна л да. Blue Kenzie бичсэн байна. Намаг юу гэж бод. За юу гэнэ? Намаг юу гэж боддог вэ? Зүгээр юм байхгүй шүү.
За намайг явж яддаг үг нэ. За чамайг бол бас айгүй гоё, намайг дэмжиж байгаа юм шиг санагддаг л та. Ерөнхийдөө бол айгүй найс. Тийм бас лайк үг. Найс. Асуулт хоо гу каравайт ивцэн байна. Ингээд x л чи ингээд ингээд тийм эможи инээсэн. Тэгээд ижта мин намик юу гэж боддог вэ? Ингээд нөлөөс гарсан ингээд тийм эможи муугар хэлвэл али шок голг мин мин xd гэнэ. Бас зөв маяглахгүй юм шүү дээ. Юу мин намайг юу гэж боддог вэ? Муугар хэлвэл юу мин юу мин мин юу болчих. За ерөнхийдөө бол яг муугар хэлэх гэж байхад бай. Юу н ягаад наа заавал зүйлэх гэдэг юм. За би муугар хэлдэй зү. Би муугар хэлдэй. Муугар хэлдэй. Гэтэ энэ ягаад өөрөө сонин комент хийчихэд яа мууд болох гэдэг юм бол. Шоу хачирхалтай. За дараагийн асуулт гом энэ өөрийн би комментд харж байгаагүй. Тэгээ зарим хэсэг нь жоохон алдаа гараад байна л та. Компьютер за гомб гарав баяр туяа гэсэн байна. За ийм хүн бичсэн байна. За тэгээд Стамбул гайс тоглоо гэсэн байна. Тоглол гэж ах шиг энэ. За Стамбул гайс манай Wi-Fi ер нь амар муу. Тэгээ Стамбул гайс тоглох ингээ матч асах гарчаад дугна. Би зөндөө гоё их бичлэг хийсэн тэг данд гарчаадсан болохоор бичлэг хийж чадаагүй байгаа шүү. Тэрийг хэлье. Цүми масэн. Дараагийн асуулт тэгээ түү байт ийцсэн бай. What? What the fuck? Тэгээ түү. Чи тэгээ том шүү. Мэдтгэв. За асуулт тодорхойлох чинь хэлээ. Хэлээ. За дараагийн асуулт болохоор Седро тэгээд нэг шинэ баах. За ингэсэн байх Седро доогор 6-0 YT битсэн байна. Асуулт өөрийнхөө хүслээ хэлэж билгээс юм. За миний хүсэл их юм бол тээ ер нь нэрэдүүд одож 1k үрээд ерөнхийдөө бол одоолох сантаа тэгээд хоёр дэх юм бол надаа баг үнэнч фэн гэж баг байдгүй юм шиг л тэгээд үнэнч фэнтэй болох юм хүсдэг. Тэгээд та одоо үнэнч фэн бол ингээд коммент дээр бичээрэй. Тэгээд үнэнч фэн биш бол тэг бичээ хэрэггүй бах туу. Тэ? За дараагийн асуулт Цэро бичсэн байна. Асуулт яагаад YT ажилуулах болсон бэ? За YT ажилуулсан шалтгаан гэх юм бол юу л та? Нэг тэр нийт яг за хэлчих юм ерөнхийдөө бол тэг хүмүүсийг хараад хаар бичлэг хэмрээ сонирхол төрдөг л дөө тэг ихтэй ингээд бас амар мөнгө олж муулаад од болж муулаад болох надаа би нэг од болчих тийм үү гэдэг ингээл гэл тэгэл нэг өдөр бичлэг хийгээл гэл за юу яцхан үзэгчтэй тэгээд өнөөдөр гэхдээ яг анх эхлэхэд би амар айжсэн л бишээ амар эгүү санджсан ганцаараа ингээд ярээд тэг одоо камерны өдөр за хаа юу яцхан за тэг өнөөдөр гэдгэл цараа ингээд амар яриад эгүү санджсан тэг сүүлрүү гэж одоо ер нь бол хангалттай тасцсан ганцаараа ярээл байл л даа. Тэг ерөнхийдөө бол тэгээд тэг ингээд хэлүүлэл 300-аас бүрчлээ. Тэг шалтгаан гэх юм бол тэг ер нь тийм шалтгаан юм даа. Тэгээд бас YouTube ингээд би янз мандсан мэддэггүй бүгдийн YouTube-с сурсан том нэг юм нэл тэг. Тэгээд ерөнхийдөө YouTube болох юм бол дуртай байгаа нь ч чаддаггүй байсан болохоо бол чаддаггүй л байсан л та. Тэг тийм шалтгаантай. Ямар ч Q&A хийчлээ. Тэгэж одоо амжилттай кино хийхгүй яг бол би 3 удаа хийцэн байгаа. За тэгээд энэ бичлэгийг үзсэнд баярлалаа. За тэгэхэд өнөөдөр ингээд Q&A 300 сабд би нэрлэв. Тэгээд 400 сабд төр юу гэсэн мэдэхгүй байл та. За тэгээд имсүүс нэг. Бай.